хамаг том ачаа нь өмчийн харилцааны газар, за газрын алба, дээрээс нь засаг дарга, түүний багт төр тулгарч байна. Тэгээд бас өөртөө хамгийн гол нь нэмэгдсэн төсөөсөө нэг 13-ыг л 13 тэрбумыг л үндсэндээ асаад бусдынгийн үлдээгээд тэгээд одоо ажиллаа хийнэ. Дөрөв тэр хураамж нэмээд хийх үс ажлуудаа ямар ч хэсэг ихлүүлнэ гэд зоригтой бас тэгээд тавиад үлдээж байгаа юм байна. Ихлүүлнэ гэд. Дөрөв хэллээ маш олон ажлуудаас бол эх хонд шууд хийгдэд ихэлж хөөс ажлуудаас төсөв санхүүн жоохон багахан шиг ороод явах нь. Яг авцамын хураамж бол яг үндэ хэлэхэд сонгуулаар одоо шууд одоо аваад явцдаг хэд биш л те. Эх хонд бүтэн жилжингээ аваад л дуусдаг хэд. Тэгэад одоо хамгийн гол нь төвлөрүүлэх ажил дээр төрийн албан агчид сайн хөрөнгө төвлөрүүлэх ажил дээр сайн ажиллах хэрэгтэй. Төсөв хөрөнгөн дээр. Тэгээ би түрүүн хэлээдсэн гэр ороолын дахин төлөлт орон сууцны асуудал дээр нийслэлийн орон сууцны арфрац засаг даргын баг маш урт хугацааны баг хүүтэй зээлүүдээр энэ орон сууцыг явуулахар ингээд зөрөөд ажиллаж байгаа. Жишээ нь ардсан намынхан бүлгийнхаа дүнэлтэн дээр хэлнэ лээ. 3 тэрбум төгрөгөөр орон сууцны дээрээ тавьчихаа ахмадуудад орон сууц авч өгье гэдэг. Багтахгүй байгаа төсөвд өр шүү. Тэгэхээр бид нар төсвөөс тусдаа нийт босгож байгаа бидний мөнгө 570 сая доллар босгож байгаа. Үүнийхээ 270 саяыг их хурлаар оруулаад батлуулсан. 40 жилийн хугацаатай жилийн 0.25% хүүтэй зээлэр бид нар энэ өмнө зөвхөн энгийн төрөөс өмчилж болдоггүй. Ингээд дамжин өнгөрдөг хэлбэртэй ахмадуудад өгдөг байсан орон сууцыг бид нар төрөөслээд өмчилж болдог хэлбэрийг энэ жил анх удаагаа нэвтрүүлсэн. Анх удаагаа тэр яриад байгаа яг орлогот нь тааруулаад хүүгүүгээр тодорхой хугацаанд төлөөд өөртөө өмчилж авч болдог тэр төрөөсийг нэвтрүүлсэн. Цаашаага энэ одоо орон сууцтай болох бүх болцоог нь хангаж өгсөн ажлуудыг хийж байгаа. Иргэжил бид нар 12 мянган айлын орон сууцны шав тавьж эхлүүлнэ. Зураг төсөл бүгд бэлэн болж байгаа. Төслийн сонгон шалгуулалт он гараад эхэлнэ. Зөөр жишээ хэлэхэд Ногоон нуурт 1800 айлын орон сууц, Баянголын аймагт 2000 айлын орон сууц, Мөрөнгийн даванд 3000 айлын орон сууц, Ханы материал 1600 айлын орон сууц гэд яриад байх юм бол маш олон газрууд бэлэн болсон явж байгаа. Тэгэхээр анх удаага бас орон сууцаар шууд газар чөлөөлтийн ажлыг эхлүүлж байгаа. Маш олон иргэд ирж энэ дээр итгэвчтэй оролцож байгаа. Энийг бас мушхан гоовуулж байгаа. Та нарын газрыг хямдхан авах гээд байна гэж худлаа хэлж. Олон иргэд шууд орон сууцандаа хамрагдъя. Дахин төлөлтгээд газраа чөлөөлч явууцсан хохирцсан. Одоо юу ч байхгүй. Яг бодтой шууд орон сууцны дэлгүүр маяг өгөөд орж байгаа энэ хөтөлбөрт чинь хамрагдъя гэж явууж байгаа шүү дээ. Энийг нь бас л ардсан намынхан буруу тийш нь эргүүлж байгаа. Тэгээд олон хөтөлбөрүүд явууж байгаа. Энэ ажлууд бас явууж байгаа. Тэгээд нэг микрофон олцсон дэр би энэ зориуд энэ явууж байгаа ажлаа бас ингэж тусгаалан хэлж байгаа маа. Тэгээд тусгаалсан санал байхгүй. Энэ одоо төсөв төлөвлөрүүлэх энэ том ажил дээр л одоо бүгд гар бие хүч нэгтгэн одоо ажиллаад, хүчээ нэгтгэн ажиллаад бас дахиад энэ өнгөрсөн хугацаанд хийсэн ажлуудаа маш сайн сурцлах хэрэгтэй юм. Дахин дахин хийлээ. Хитрхий дараахан шүү. Ялангуяа энэ ардын намынхан. Юм аа хийсэн ажлаа ерөөсөө сурчилдгүү. Ярдгүү дараахан. Энэ дээр нь хэн тоглолтгүй. Нэг сүгсэлцэн хэдэн нөхдөлд тоглоод байдаг байхгүй юу? За тэгээд засаг дарга бол түүний багт амжилт үсэе.